Зя. Сайн уу манайхан? Жоохон зүрх эхэлсэн үү? Түн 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 түн. За. Булгаан үсээ тарьсан. За, тэгээд үсээр их тоглоно. За чинь тэг ер нь богино үсэнд дуртай. Энэ удаа би та нартаа юу хүргэж байгаа вэ гэхлээр энэ удаа би та нартаа ерөөсөө л өмнөх бичлэгэнд орж байгаагүй он цагийг илээсэн хуучны хэдэн видеонуудаа базаж хумайд хүргэнэ мэдүү. За, тэгэхээр энэ удаагийн бичлэгэн дээр болохоор за Отгоо бид хоёрын буудлагаар хичээлж байгаа бичлэг, тэгээл манай Будапештаас найз маань ирж би зүүхэн зочилсан бичлэг. Тэгээ тэр найзтай маань та нар танилцаарай, маш креатив залуу байдаг. Мөн архитектурын ангийн оюутан. Отгоо чинь миний доод талын анги гэхээр Отгоогийн доод талын ангийн хүүхэд гэсэн. За, тэгээд мөн Сувдаагийнда бид нар цагаан сар биш ээ, цагаан сарын дараа тэмдэглэсэн байдаг۔ Тэгээд тэр цагаан сарын үеийн бичлэг. За, тэгээл Валентины баярын харь тал жижигэн жижигэн сценүүд яг ингээ нөгөө бичлэг болж чадахгүй тиймэрхүү тэгсэн нэ фан тийм юмнуудаа оруулъя гэж бодож гин. Тэгээ та нар маань таалан соёрхож үзээрэй. Тэгээ та нар маань бичлэгээ таалан соёрхож үзээд таалагдах юм бол шеэрлээд, таалагдахгүй байх юм бол яг тэ тэгэл коммент момент бичээл, тэгэл лайк майк дараал, тэгэл та нар мэднэ дээ. Тэгээ манай бичлэгийг хүлээж авч байхыг хүсэх юм бол цаг алдалгүй тэр хонх монхон дээр нь дараа subscribe хийгээрэй манайхаа. Тэгээ та нар бас тэр бичлэг мичлэгэн дээр намайг жирэмсэн болсон гэж хэлж мэлдэгээ болиорой. Би зүгээр л таргалсан байхгүй юу. Тэгээд яагаад таргалсан маргалсангаа би Facebook дээрээ бичсэн байгаа шалтгаантай. Цаа чи аймар их хайр боо, тэгээ чихэр жимс идээ, тэгээд угаасаа суугаа ажилтай хүн чинь ингээл бөмбөгдүүлсэн. Тэгээд ингээ аймар таргалсан болохоос биш. А жирэмсэн мэрэмсэн бол болоогүй. Эхлээ 20 маань гэж бодож байгаа. Тэгээ 20 маань дараа жил болноо. Манайхаа. <laughs> Тийм болохоор юунд та нар минь миний өмнөөс санаа зовно. Тэгээд өнөөдөр та нарт юу өргөж байгаа хэлсэн штэ. Тэгээд бас нэг сонирхолтой баяртай мэдээгээ Facebook-ийнхантайгаа хуваалцсан, Instagram-ийнхантайгаа хуваалцсан. Тэгээд та нартайгаа хуваалцаагүй байгаа. Тэгээд юу болсон бэ гэхлээр Булгаан сүүлд оролцсон тендертээ дөрөвдүгээр байранд орсон. <laughs> За, тэгээд аймар баяртай байгаа, миний хувьд бол айгүй тийм түвшин ахисан хэрэг болсон. Тэгээд энэ бол миний 6 дахь сургуулийн төсөл байсан. Тэгээд өмнөхөөс хамаагүй том байсан. Тэгээд 40 хэдэн компанитай архитектурын тэр бүр тендерийн мангасууд гэдэг тэр компаниудтай өрсөлдөөд Queer Craft тэгээл Alice with Good гэх мэтлэн томоохон компаниудыг ардаа хаяад амжилт гаргаж чадсандаа би энэ хувьдаа маш их баяртай байна. Тэгээд өшөө илүү хичээж суралцаж дайчлнаа. Тэгээд би яг одоо гэртээ ганцаараа байгаа болохоор яг элий дээрээ тавьсан байгаа болохоор та нар маань ойлгоорой. За, тэгээ бүгдээрээ бичлэг рүүгээ орцгооё. Орцгооё. За, тоглосон юм аа, за орцгооё за. Орцгооё. За, оръё гэдэг нь штэ. Бичлэг рүүгээ оръё. Гэхдээ би үсэндээ аймар хайртай байгаа байхгүй. За, баяртай. За, Булгаа бид хоёр буудлагын төвд ирсэн. Будаж үзэх гэж. За. Манай Отгоо яг буудах гэж байна. За, хаана унсан бэ? Тойргоосоо гарчээ. Тойргоосоо гарсан байна. Гэхдээ Отгоогийн хувьд болохоор гар буугаар буудаж байгаа. 10.3 10.3 болсон байна. Араас тийш хороо баярлдаг. Тийм байна. За. 10.9 Дээд хоног нь авсан. Азаар биш, сая сайн өмнөлсөн нэрэн гэсэн. 13 дахь удаагийн буудалтан дээр авсан байна. Алийг дуртай юм чи. Зодох авсан юм. За. Баярлалаа. Ийшээ муухай харагдсан байхгүй юу? Аа. Тэгээ энэ одоо нөгөө ингээд дээрээс нь дүүжлэгдсэн байна гэж энийг хараагүй. Тэгээд би бүр ингэж харсан за. Нөгөө чинь надад хараад нөгөө уян харагдахгүй юу яа ямар сонин ингэж паниктж байгаад худалдагчид нь баригдлаа. За. Зүйл гэдэг хэсгээс. За, бид нар жоохон daarаад өрнөхөд халуун вайн гэж юу байдаг уулгаж үзүүлээд тэг ингээд юу яаж вэ? Эскизнийх нь дэвтрийг сонирхож байна. Манай доод курсын залуу байгаа. Тэгээд аймар гоё зурдаг. Та нар бүгдөөрөө нөгөө влог руу нь ороод ингээ харах юм бол өрнөхийн эвлүүлсэн дуу болон юм дүрс жижиг хэмжээний анимэйшнууд байгаа. Өөрөө бүгдийг зурж бэлддэг байгаа. Тэгээ маш гоё таталбар эскизтэй нэг ийм уран бүтээлч залуу байна. Ямар санагдаад байна? Скетч дэвтэртэй танилцж. Энэ болохоор Ямар сая City Center Сэчин нэгээд Пэч гээд хотын Сэчин нэгээд талбай дээр байдаг. Пэч гэж уншдаг юм уу? Тийм, Пэч. Өрнөх тэнд сурдаг байгаа. Унгарын Пэч гэдэг хотод сурдаг. Бас архиараа тэтгэлгээр сурдаг мундаг залуу байгаа. Энэ зүүдээ зурдаг юм байна. Бас их өргөц зүүдэлдэг юм байна. Тийм, би хэзээ ч ингэж зүүдэлдэггүй. Би зомби л зүүдэлдэг. Үгүй чи нөгөө усны Тийм, усны үхэр зомби зүүдэлдэг. Тэр мөрийн чинь зурвал гоё юм биш үү? Би дандаа усны үхэртэй сэлж гин гэж зүүдэлдэг шүү дээ. Үгүй нисэж гин гэж. Усны үхэртэй ниссэн. Тийм, нисдэг усны үхэр. За, 8 сарын 13-ны бүтээл. Энэ мөөг надад аймар гоё санагдсан. Тэнгэр мэнгэр бас гоё гэсэн юм тий. Айгүй мундаг уран бүтээлч залуу. Та нар влогийг үзээрэй. За, бас влог ямар муухай зураг надад айгүй тийм царай харж чадахгүй юм. Харин тийм нүрийг харж чадсангүй. Аа, энийг бас хийцэн байгаа. Юун дээр юу яаж бичсэн юм? Энэ болохоор өөртөө зориулж зохиосон бичиг. Аа. Чи тэгэхээр өдрийн тэмдэглэл бичвэл одоо ингэж биччихвэл өөрөө тайлж унших уу? Тийм, өөрөө тайлж уншсан. Гэхдээ надад бүгдийг яг бүр 100% хэрэглээнд нэвтрүүлээгүй. Гэтэ энэ яг юугууд бичсэн байна чи? Тэгээ харин жишээлбэл энэ одоо яг юу гэсэн бэ? Он сар өдөр тэмдэглэсэн байгаа энэ дээр. За, 2000 0 юм байна. Тийм үү? 1 1 17 16 17 7 7 сая 8 сарын зураг байсан юм чи. За, тэгэхээр 2017 оны 9 сарын. За, 9 сарын үгүй штэ. Тэг яагаад ард нь ийм олон хоног аа? Тайлбарлаад өгчөөч дээ. Би тайлбарлаж өгч тийм. А тэгэхээр За, нууц бичих гээд байна. За. Хоёр ихтэй бараг унших шалтай. Манай Отгоо шиг бас хатаамал цуглуулт юм байна. Түрүүн бас цагаан үйл байсан. Би бас ингээд Яг юм гоё шүү дээ. Миний номны сургууль үзэх үү? Тэгээ би ингээд хатаамал хийх дуртай. Гэхдээ одоохондоо юм скетч бук нээгээгүй. Удахгүй хийнэ. Аа, ямар гоё юм. Ямар гоё юм. Энийг Отгоод өг. Бэлэглэлээ чамд. Нөгөө баг чинь тийм ээ. Сандарч. Яг аваад ав надад дахиад байгаа юм. Яах юм. Энийг аваад. Яах юм бэ? Хүний юмыг аваад. Надад дахиад юм юу байгаа шүү дээ. Харин тийм аав. Аймар. Олдохгүй шүү. За, энэ одоо ямар гоё юм бэ? Юу юм? Будапешт Базилика гэнэ. Харин Гоё зурах. Та нар гоё хөрөг мөргөө зуруулъя гэвэл Өрнөхт бас хандаж болно. Өрнөх миний хөргийг бас зурж байсан. Би хажуу талд нь хавсаргаад Чи тавьжээ. намайг зураач. Ер нь их гоё аа ийм дэвтэртэй энэ нэг архитектураар сурдаг Москвад нь оюутнууд онгоцны буудал дээр нислэг хүлээж ирсэн. Зүгээр нислэг хүлээхдээ хүртэл үр дүнтэй өнгөрөөдөг байна. Би нислэг хүлээхдээ уцаа ширтээ сууж байдаг. Аа. За энэ Гэхгүй. Энэ бас гоё. Энэ Будапештийн тийм парламентын ордон байна. Манайд гурван гүнгийн харч байдаг үсттэй. Байдаг. Гурван гүнгийн харч явтаа л та. Тэгнэ. Аа, улаан гарч. Харин юм бэ хагарчихсан. Энэ бол хагарсан юм уу? Энд улаан навчны нугаларсан байна. Монгол бичгээр бичсэн байна. Энэ хэнээ зурсан бэ? Том өмтэй хүүхэн биш гэхгүй юу? Харагдаж байна. Энэ кой гээд бичсэн байна. Загас гэсэн үг лөө. Кой гэдэг нэртэй загас тийм. Чи бас юундаа хийцэн байсан шүү дээ? Ер нь ингээд дуусч байна та. Тийм ээ. Уул нь өнөөдөр бол Австрийг энэ их гоё юм унтсан биз дээ. Энэ хатаа. Миний болохоор арай эмэгтэйлэг юм байна. Би дандаа цэцэг хатаадаг. Өрнөх болохоор ингээд яг ургамал Би нэг юм симметри ургамлууданд аймар дуртай. Нэг юм хоёр талтай. Шидэн ургамал. За. За энэ Ритмус гэдэг ийм манай өрнөх Футболкон дээр гэхдээ тэрийг авчвал. Энэ Ритмус гээд юу байгаа? Эдний там баг тэгээд найзуудаараа хийсэн маш олон креатив юмуд хийдэг. Жишээлбэл утаагүй Монголын төлөө нөгөө хөгшөөнүүдэд баг зүүлгсэн, маск зүүлгсэн тиймэрхүү янз янзын гоё юмнууд хийдэг байгаа. Тэгээ яг ийм нэртэй Instagram байгаа. Доор нь нөгөө нэг тийм логогоо байнга хатаж явдаг. Instagram тэгээд юу байгаа? YouTube байгаа. Тийм Facebook байгаа. Тийм. Тэгээ чи футболка өмссөн маа мó? Аа. За. Окей. Өөр хэлэх юм байна уу? Ер нь бол яг хөө тэгээд аль болох бүтээлч байдлаар чөлөөт бүтээл. Өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлэх гэж үздэг юм л та. Танаа тэгээ багт хэн байх уу? Танилцуулаач. Манай ангийн залуучууд Уланбаяр, Энзо, Мөнх-Оргил, Цогтөлөг, Бэлэгт тэгээд 10 залуу байгаа. 10 юм уу та нар? Аа, Энзо гэдэг нь болохоор айгүй гоё битбокс хийдэг. Америк англи сурдаг залуу байгаа тий. Тий. За, бусдыг танихгүй байна уу? Би бараг Гэхдээ харуул таних уу тий. Энба, Оргил. Ингээ бүгднгийнх нь зургийг ингээ өөрөө тавьчих уу. Нөгөө нэг Энийг нь хэлэнгүүт Пүк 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 гэж гарч ирээд юу Сега гэдэг л ингээ тоглоомод ингээ нөгөө баатрууд шиг ингээ зөрлөж. Чи тэгвэл дахиад нэрийг чанга чанга хэлтэй. Уланбаяр, Энхзориг, Цогтөлөг, Бэлэгт, Мөнх Оргил, Мөнх Оргил гэж Мөнх Оргилийн өндөр Аа за. өндөр ийм англи нийттэй. Тэгээд 10 залуучууд байгаа. За. Амар байна уу? Сар шинэдээ сайхан шинэлж гин үү? За сайн уу? Хай. Сайхан битэрч байна уу? Ой. Би ямар юм хөө? Байж та. Байж та. За зөндөө хүснээр иддэг юм байна. Таван рунд мрунд гэж намайг сэтгэл санаагаар унгаасан байна. Хараа хүснээрээ идэх юм байна. Би хүүхэд болчлоо. Би цагаан сараар хүүхэд болчлоо. Бэлгэнд хүүхэд авлаа гэж. Харин тий. Би том болчихсон амар. Тэ шууд тий. Аа тэр хөдөлөө гэж хараач тий. Би гоё утаагүй хүүхэд авч ирсэн. Би идэн штэ, би өлсөж байгаа, би идмээр байхад чинь яагаад надад камер бичүүлээд байгаа юм? Би ч юм. Ганцхан нэг үстэй махыг манай чи бүрээ нөгөө Цагаан сар. Янмал, янмал, янмал. За. Цагаан сарын бэлгээ. Эмгэн өвгөнөөс аваарай. За, энэ штэ. Намуух хийгээд. Баярлалаа. За. За шууд одоо идье, үргэлжлүүлэн идье. Одоо үргэлжлүүлэн идье. Энэ одоо Миний темп алдаад юм захиалсан юм уу? Захиалсан шүү дээ. Ийм урт ахад чинь таарлгүй яа дий. Өө чи баярлалаа. Хайрсан таалагдж гэнэ үү? Шинэ бацсан уу чи? Хөөрхөн штэ. Аймар баярлалаа. Доороос ингэж гарч байна. Аймар хорхой одоо Юугаар хүчиж байгаа юм уу? Ороолтор очиж. Ороолтор оруулж байгаа юм. Миний ороолт би ороолт ирсэн байна. За хүүхэд харах ямар вэ? Хүүхэд харах үнэхээр гоё. Гоё байна. Хүүхэдтэй олмоор байна уу? А ер нь олмоор л шүү. Аа? Намна чи ямар гайхамшигтай өөрчлөлт өөр өөртөө хийд юм бэ? Өө чи алимныхаа диетийг хэлтэй. Яасан сүүлдээ хожигдоод мөнгө Ерөөсөө алим хийдэг шүү дээ. Чи өглөө босоод алим, өдөр алим, орой алим юм уу? Дан алим уу залхахгүй 7 хоног идэхээр дундуур яг уу зарим нэг жимс идэж болно. Зарим. Жимс. Гэтэ алим идэх байхаар залхсан байсан юм. Дан алим уу? Би алим идэх. Чи тэг хэдэн ил алим идэв? Мэдэхгүй аймар их алим идсэн би. Аа. Алим идсэн. Яг уу мэрс мэрс янз бүрийн жимс идсэн л дээ. Гэтэ тийм хийдэггүй. Тэг өлсгөөрөө л алим барьж аваад идээд байсан уу? Ер нь гэтэ өглөөний цайнд нивс бас идсэн. Нивс идсэн л дээ. Нивс гэж юу? Мюсли. Мюсли. Гэр бүлээс идэх. Гэр бүлээс. Бүлээс чи мюсли биш юу? Ер нь тэр өглөөний л цай л байхгүй да. Нивс. Гэтэ ямар ч нөгөө жимс юмс цаахаа Монголоор нивс гэдэг юм уу? Оёос нь өөр хүлээс хүлээс гэдэг. Үгүй бас тэгээд байд юм аа. Нивс гэдэг үү? Ба. Шано. Нүэнэ. Чи жаргаж гин үү? Elon Musk гэдэг Elon гэдэг хүүхдээ даа энэ. Заач дээр. Араа. Elon. А чи барьж би адэр. Би цаана очиж өгөх юм. Аа. Уначихлаа энэ түн. Нааши Элона. Elon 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 Musk. Elon-ы бүтэн нэр нь хэн юм бэ? Зөвхөн л Elon юм уу? Элон одоо Элон хэн билээ? Чи Элон тэ зүгээр л Элон. Эден, Elon. Гэхдээ Elon Musk-ийн Elon-ыг өгсөн байх те. Тийм. Аав нь Элоны улаан фэн учраас. Улаан фэн учраас. Элоны нэрийг өгсөн байна те. Элон Маск мундаг хүн болоорой гэж өгсөн байхгүй юу? Чи мундаг болох юм уу Элон? Юм ойлгосон шинжгээ ирсэн. Чи дахиад очиад ир дээ. Толгойг нь хамгаалах гэж хөө юм бэл. Гоё юм Элон. Юу ч ойлгоогүй. Чи юм ойлгосон уу Элон? За ханаа руу гараад. Ханаа руу гараад ирээрээ. Өө. Цэцэг нь нэг тий. Цэцэг нь доор нь ордог, дээр нь ордог. Пүү за энэ. Би гацлаа би ганцтай. За. Ганцтай байсан. Тэр тэр. Би албаар БД-ийн талаас бичиж байгаа байхгүй юу? Тэнгүүд нөгөө аллалттай бичлэг шиг БД нэг хүлэмж бидэг. Сувтааны жоохон. Нэмээ. А энэ дээр юу гарч болтой? Пүүл. Пүүл үү? Пүүл. За. Эсвэл юу угаасаа мэдлэг. Багаар явнаа. Багаар явнаа. Baby shark ду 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 ду. За хийжээ. За ганцаа эхэлтээ. Үгүй ганцаа эхэл. Ганцаа эхэлтээ. Эхэл. За ингэж байгаа одоо гараа оруулна штэ. Ганцаа зөв хийгээд байгаа байхгүй. За. Аа. Энэ floss хийж байгаа байна. Backpack хийж байгаа. Тэрийг хараад байгаарай. Яа надад ганцаа яа. Яа чи. Тэгээд гаргаад тавилаа нөгөө тийшээ. За за. Энэ хооронд чи хөдөлж байгаа. Ингээд буцаж явж байгаад ингээд энэ байхгүй. Аа за. Энэ хоорондоо. Ямар гоё хайраа. Яасан гоё мэт өвчтэй байсан биз дээ. Яагаад орноос авсан? Зүгээр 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 зүгээр. Булганд хайртай шүү гэнэ. 2019 оны 2 сарын 14. Аа, Мона Лиза. Хайрт чамдаа гэгээн хайрын баярын мэнд хүргэе. Энэ өдрөөс хойш өдөр бүрийг гэгээн хайрын өдөр болгон зарлалаа. Тунхагласан Ганзориг гэнэ. 2019 онд маш олон зүйлийг үзэж, маш олон зүйлийг ухаарч өнгөрсөн жил өчигдөр өнөөдөр одооноос саяхан гэж юм. Саяны уншсан. Саяны уншсан хэдэн секундээс илүү их амжилт бүтээлийг чин сэтгэлээсээ хүсэж байна. Хамгийн шилдэг болоорой. Хийж бүтээж байгаа бүхнийхээ. New York Travel гэнэ. Аа яасан гоё. Баярлалаа. What? Тэр ингэж өгч байгаа юм уу? Нэр ингэж өгч байгаа. Одоо цаашаа үргэлжлэнэ шүү дээ. Юу? Какао идэх хэрэгтэй. 85% какао. Мөнгөөр юм уу? Мөнгөөр юм аа, шууд кэш өгч байна. Кэш. Баярлалаа. Яг яг тодорхой юу? Яхан тодорхой. Тэр дуртай. Тэр миний дуртай сникер, миний дуртай боо. Хайртай шүү. Тэр миний Дуртай боо юм уу? Миний дуртай боо. Тэгээд миний хайрын гоё бас ийм юм хийсэн байна. Даанч хагалаа хийсэн. Манайх пэйжгүй болохоор те. Тос түрхэхээ мартцаа. Би өгнө өдлөө өгнө. Айгуу сурамгай хийсэн. Би тэгсэн чинь хайртай шоколад хоолойж өгч байгаагүй шүү. За шөлтэй хоолоо идье. Их халуурж байгаа. Тийм миний хайр зөндөө өвчтэй ийм их гадуур юм авчруулж авсан. Маш их баярлалаа. За та 13-ын тэмцээн эхэлж байна. Энэ хүүхдийг Эхнийх хараа нусаараа хожигдож даблдуулж 22 таллаа. Хоол ихт үзэж байна. Өглөөний мэнд. Ямар унтлаа өдөр. Oh, where? Jack London. Oh, I love you. 10 евро үлдээсэн байна. Хайртай шүү миний хайр. Амжилттай 10 евро оллоо. Илүү ихийг олохыг хүсвэл бүтээлч бай. Хаана гэсэн үг вэ? Бүтээлч бол дараагийнх нь. Бүтээлч бай гэнэ. Аа. Бүтээлч бай гэвэл бүтээлч гэдэг юм байх ёстой шүү. Ой. Ахсаа 20. Oh my god. 20 евро болчихлоо. Сайн байна уу Хардин. Чи нийт 30 евро цуглуулж байлаа. Одоо үргэлжлүүлэх үү? Тэгвэл амьдрал өөрчлөх номыг нээ. Тийм, дараагийн даалгавар чинь байгаа. Oh my god. Амьдрал өөрчлөх. Өөрийн амьдралыг өөрчил. Окей. Ach so, really? Oh my god. Дараагийн 22 болох эсвэл миний хайр эхлээд эмээ уугаад араас нь халуун цацраг нь уугаарай, сонирхолтой байна уу? За 30-ыг бол 50-ыг бол олчлоо. 50 уран. Тэгээд сүүлийн даалгавар бол уул гэж. За, good. Danke. Би найзынхаа руугаа явах юм чи. Гараад ч усаад. Энэ метро дотор л өөрөө бодно тий. Яагаад гэнэт аймар доргиод унав? Одоо хүнсээ зурх гэсэн чинь салгалаад. Салгалаа байлаа чи өмсөө зурх гэж шүү дээ. Харин тий. Дэлчлээ, одоо гайгүй болчих واخа. Манту татварыг мисо салат. Монголд нэг удаа. Яг зүүдэндээ харсан шиг авдаарай гэсэн чинь. Манай дагаач ямар муухай юм. Маа дараагийн оролцогч гол нь тэгж савж хүчээ авах хэрэгтэй байхгүй юу? Саваад хөлөө гол нь савах хэрэгтэй. Оо та чи баг дүндээ төв юм шүү. Тамирчид маань. Ой! Сайн явж шээ. Тэглээ. Сайн тэглээ. Өөр нэг туршилт хийж үзэж байна. Бас ингэж үсэрдэг байсан шүү дээ 10 жил. За яах ч аргагүй илүү байна. За одоо гүйж ирж байгаад наа зураасны чи харж үсрэх үү? Яа, бас тамирчлаа. Хэн хол харайх вэ? За байрандаа зогсоорой, байрандаа зогс. Оо. Эй, таны туршилт шүү дээ. Эй. Ямар яг яагаад байгаа бэ? За, 1 2 3. Яаж чадсан бидний харь хол өсөрч байна. За хожигдсон шийтгэл. Өндөр оронд тавьчихсан муу. А наа дээрээ хараа камера тавьчих нэрээ. Тэр нь амар болж. Аа бас юм юмтай. Энэ машины тогтоогч. Хөргөчнөөс тогтоогч. За цаг эхлэх үү? За. Байж байгаа. Одоо тэндээс. Цаг нь энд байгаа. Одоо цаг эхэлсэн байна. За. За гоё секундын тавьчих. За миний сэгсгээд өгөөрэй сайхан. За. Зөв үү? Зөв барьсан уу? Гэдсээ сайхан татж байгаа сэгсрээрээ за миний арай. За эхэллээ. Эргээд хараач тэ. Аа, онцон онцон онцон. Гараад гаргаад ёо. Үсрээд усаа сэгсэр. Хоол аваа хоол гарах гол. Дээшээ сэгсрээч. Арай сайн үсэр аа үсрээд гарга. Аа. Сайн болж. Тэгээд үсрээд. Өгцөө сайн сэгсэр. Чи наасаа бодохгүй. 48 секунд явж чи 1 минутаар үзэх юм уу? Ядарч байна. Тэгээ 1 минутаар үзье. 1 минутаар үзье. 54 секунд, 55, 56. За, 1 минут. Хэдэн бөмбөг үлдсэн За, хэдэн бөмбөг вэ? Хоёр бөмбөг үлджээ. Хэдэн бөмбөг байсан дотор нь? 10 бөмбөг. Ямар байна, Хайраа? 6, одоо хоёр бөмбөг. А, энд хоёр. Дээрээс аймар их хоол идсэн шүү. Амар их. Би ч битгий цаг явуултаа би бодоод. Цаг хэн харж байгаа? А, телефонд байгаа. За. За, эхлэх үү? За, эхэл. Бурхан минь унахгүй юм уу? Унж унж зөндөө. Унж зөндөө бараг унчихлаа. Хашаас ихэр унцсан. Бас үл. Сэгсрээд. Баг дүүрэн шахах. Бараг унсахгүй сайн сэгсрээд. Шайк. За гэтвэ. 40. Бай дотор бай. Тэд яа. 50 секунд. Тэгэл. За, боо. 58, 59, 60. За. Гарч ийн, гарч ийн, гарч ийн ус. Өө, ёстой гоё гарч ийн. Вау! Яг одоо яг саний шиг. Оо! Яг саний шиг. Янзын гоё явлаа. За, ёстой гоё супер супер. Цаг нь болж. 20 секунд үлдсэн. За, яараа яараа, сэгсэр сэгсэр. Яг гоё одоо яг боллоо. Сэгсэр сэгсэр яг гоё үлдсэн. Яг саний шиг өндөр өссөн. Болсон шүү, сэгсрээд. Дууссан уу? Одоо нэг бай. Дахиад яг сайн шиг. Яг саний шиг үсрэх хэрэгтэй байна да. 5 4 3 чи явцаа. Цаг дуусаа. Йоо, нэг үлдсэн. Яг л нэг байгаа зү. Сүүлийнх нь яг мөнгөөр сэрсэн чинь унтсан. Тийм яг үлдсэн. Манай алцтай. За, миний араас та бүгдийг нь унагаа штэ. Вау! Вау, ёстой сайн. Юу хараад байгаа. Йоо, дууссан. Ганцхан. Одоо ганцхан. Ее! За, тэгээ та нарт бичлэг таалагдав уу? Үзв үү? Бүгдийг нь үзсэн үү? Алгасаж үзсэн юм биш үсттэй. За, ямар ч байсан тэгээ бичлэг таалагдсан бол та нар маань subscribe дарахаа мартаазай. Тэгээ биднийгээ дэмжиж өгөөрэй. Удахгүй бөөнөрөө гоё бичлэг хийх болно гэж амламаар байна. Баяртай..